Уралдаан засварласан шүү дээ. Та байж ах ёстой шүү дээ. За, шүүх бүрэлдэхүүн зөвлөлтөд дараах шийдвэрийг гаргалаа. Шүүдэгч нарын гэм буруугийн тал дээр. За, ингээд нэгт нь шүүгдэгч Бэлсүү дүүргийн овогтой Бэвсүрэнгийн энх хамгааланг Монгол Засгийн газрын гишүүн зам тээврийн хөгжлийн сайдаар буюу улс төр нөлөө бүхий этгээр нөлөө бүхий этгээдээр ажиллаж байх хугацаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын даргаар буюу нийтийн албан тушаалтаар ажиллаж байсан энх болд нөлөөлсөний улмаас үргэлжлэн үйлдэлээр албан үүрэг бүрийн эрх албан тушаалын байдлаа уруулан ашиглаж бусдад давуу байдал бий болох гэмт хэрэгт гүйцэтгэгчээр хамтран оролцсон гэмт хэрэг үйлдсэн гэм буруутай. Шүүгдэх шарнуу дургийн овогтой зандаа хөгийн их болдыг Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын даргаар буюу нийтийн албан тушаалтаар ажиллаж байхдаа улс төр нөлөө бүхий этгээд болох энх хамгаалалтанд нөлөөл хууль бусаар нөлөөлөн түүнийг үргэлжлэн үйлдэлээр албан үүрэг бүрийн эрх албан тушаалын байдлаа уруулан ашиглаж бусдад давуу байдал бий болох гэмт хэргийг үйлдэхэд зориуд хүргэж хатгагчаар хамтран оролцсон гэмт хэргийг үйлдсэн гэм буруутай тус тус тооцолгой.